Хэмжээ эрс буурлаа. 2011 онд манай улсад 4.6 тэрбум Америк долларын гадаадын шууд хөрөнгө оруулалт хийгдэж байсан бол энэ тоо жил дараалан буурсаар 2016 оны эхний 6 сарын байдлаар 35 сая Америк доллар болж буурсан байна. Энэ нь хөрөнгө оруулагчдын манай улсад итгэл хэр алдарсныг харуулж байгаа юм а. Сүүлийн жилүүдэд хуулийн байгууллагуудын зүгээс зарим гадаадын хөрөнгө оруулагчдад эрүүгийн хэрэг үүсгэж шалгах, цагдан хорих, Монгол улсаас гадагш зорчихыг хориглох зэрэг шат дараалал бүхий арга хэмжээ авах болсон нь хөрөнгө оруулагч нар хөрөнгөө эргүүлэн датах Монгол улсыг баталгаатай хөрөнгө оруулагч биш гэж үзэх хандлагыг бий болгосон байна. Монгол улсын хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын хөрөнгө оруулагч нарын эрх ашиг Монгол улсад орсон хөрөнгө оруулалтыг хамгаалах нь Монгол төрийн олон улсын давсамд хүлээсэн үүрэг гэдгийг хэлхийг хүсэж байна. Moody's, Standard & Poor's, Fitch Rating зэрэг олон улсын хүлээн зөвшөөрөгдсөн агентлагууд манай улсын зээлжих зэрэглэлийг сүүлийн жилүүдэд бууруулсаар байгаа нь нууц биш болсон. Швейцарт төвтэй менежментийн хөгжлийн олон улсын институтээс гаргадаг дэлхийн өрсөлдөх чадварын энэ жилийн судалгааны тайланд 61 улс орныг эдийн засгийн 340 орчим шалгуур үзүүлэлтээр шалгаруулахад Монгол улс макро эдийн засгийн үзүүлэлтээр 59-т, төрөөс өрсөлдөөнийг дэмждэг байдлаараа 55-д, хувийн салбар хэр үр ашигтай байгаа гэдгээр үзүүлэлтээр 58 дугаарт, хувийн салбарын хэрэгцээ шаардлагыг боловсон хүчин шинжлэх ухааны технологийн нөөцөөр хангаж байгаа байдлаараа 60 дугаар байранд орсон байна. Нийт үзүүлэлтээр нь 2015 оны байдлаар судалгаанд хамрагдсан 61 улсаас Монгол улс 57 дугаар байранд байсан бол 2016 онд 60 дугаар байранд орсон дүн гарчээ. Харин манай улсын иргэд өндөр боловсралтай, нээлттэй, эерэг хандлагатай, чадварлаг ажиллах хүчинтэй, өрсөлдөөний зардал багатай зэрэг давуу талуудыг уг тайланд бас тусгасан байна. Нэгэнт нөхцөл байдал ийм болсныг олон улсын байгууллагууд ч дүгнээд хэлчихлээ. Бид ойр зуур ийм болсон болоогүй гэж маргад суух цаг нэгэнд өнгөрчээ. Харин тулгарч байгаа хүндрэл бэрхшээл, хямралын шалтгаан нөхцөл байдлыг бодиттой үнэлэн тогтоосны үндсэндээр хямралыг эдийн засаг, нийгэм, ард түмний амьдралд аль болохоор хохирол багтаагаар даван туулах, эдийн засгийн бууралтыг зогсоох, хямралаас гарах цаашдын санхүү эдийн засгийн урт хугацааны доктортой хөгжлийг хангах чиглэлээр бодлогын шинчил, зорилт арга хэмжээг тодорхойлох нь бидний өмнө байгаа амин чухал асуудал юм а. Үүнтэй холбогдуулан ээлж тус чуулганаар засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэлэлцэн баталхаар төлөвлөсөн. Хямралыг даван туулах цогц арга хэмжээг төлөвлөн хэрэгжүүлж эхлэхэд 2017 он шийдвэрлэгч илээ. Нин тэргүүнд төсвийн зарлагын шинчиллийг эхлүүлэх, төсвийн сахилга хариуцлагыг чангадах, зардал үр өгөөжийн зохистой харьцааг хангах, төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх хөтөлбөрүүдийн үр ашгийг нэмэгдүүлэх, алдагдлыг бууруулах, төсвийн тусгай шаардлагыг хангам биелүүлэх, эдийн засагт үзүүлэх өрийн дарамтыг бууруулах, эдийн засгийн өсөлтийг дэмжигч чиглэсэн өрийн удирдлагын стратегийг тодорхойлон хэрэгжүүлэхэд 2017 оны болон дунд хугацааны төсвийн баримтчлагуудын бодлогын зөв шийдвэрлэх үүрэгтэй. Төсвийн алдагдлыг бууруулж, хууль заасан тусгай шаардлагыг хангам биелүүлэхтэй холбогдсон 2016 оны төсөвт цаг алдалгүй тодтогдол хийх шаардлага бий болж байгаа. Түүнчлэн 2017 оны төсвийн төслийг боловсруулах бодлогын суур баримт бичиг болох 2017 оны төсвийн хүрээний мэдэгдэл, эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэл, 2015 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл зэрэг хууль заасан боловч өмнөх улсын хурлаар хэлэлцэлгүй орхисон асуудлыг ээлж тус чуулганаар нэг яралтай хэлэлцэн шийдвэрлэнэ. Сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид сонгуулийг ирэх 10 дугаар сард зарлан хуралдуулахаар улсын хурлаас шийдвэрлсэн боловч
орон нутгийн сонгуулийг амжилттай зохион явуулахад шаардлагатай төсвийг батлах, техник хэрэгсэл хэрэглэх, хэрэглэн сонгууль явуулах шийдвэрийг энэ ээлж тус чуулгамаар мөн гаргах зайлшгүй шаардлагатай болжээ. Монгол улсын төр нийгмийн нэр зүтгэлтэн Юмжаагийн Цэдэнбал агсны мэндэсний 100 жилийн ой энэ 9-р сард дохиож байгаа. Үүнтэй холбоотойгоор ойг тэмдэглэн өнгөрүүлэх улсын хурлын тогтоолын төслийг ээлж тус чуулгамаар хэлэлцэхээр шийдвэрлэлээ. Цэдэнбал агсны түүхэнд гүйцэтгэсэн үйл хэргийг бодитойгоор авч үзэх түүхэн тодорхой цаг үед гарсан гажуудлыг засаж залруулах нь төрийн өөрийн журамт үүрэг мөн билээ. Улсын хурал 2012-16 оны бүрэн эрхийн хугацаанд эрүүгийн болон зөрчлийн тухай хуйлуудыг батлан гаргасан. Гэвч эдгээр хуйлуудыг хэрэгжүүлэх нөхцөл бүрэн хангагдаагүй, байгууллагын чадвархийг бэхжүүлэх, дүрм журмыг батлан гаргах, холбогдох байгууллагын бүтэц зохион байгуулалтыг шинчлэх, хуулийг олон нийтэд сурталчилан таниулах зэрэг ажлуудыг гүйцэтгэхэд тодорхой хугацаа шаардлагдаж байгаа тул эрүүгийн болон зөрчлийн тухай хуулийг дагаж мөрдөх хугацааг хойшлуулах асуудлыг яаралтай хэлэлцэх талаар засгийн газар санал эрүүлснийг шийдвэрлэх шаардлагатай байна. Улсын хурлаар хэлэлцэх хууль заасан хугацаа нь хэтэрсэн, түүнчлэн хуулийн хугацаанд хэлэлцэн батлах шаардлагатай үндсэн хуулийн цэцийн хэд хэдэн дүгнэлтүүдийг ээлж тус чуулганаар хэлэлцэнэ. Монгол Улсын Ерөнхийлөгчөөс батлан хамгаалахын бодлогод нийцүүлэн өргөн мэдүүлсэн батлан хамгаалах зэвсэгт хүчний эрхцэн орчныг шинжлэх зарим хуулийг энэхүү чуулганаар хэлэлцэн шийдвэрлэнэ. Улсын их хурлын эрхэм хөшөөдөө. Улсын их хурл ээлж тус чуулганаар хэлэлцэхээр товлсон асуудлуудаа амжилттай хэлэлцэн батлаж тавьсан зорилтоо үр дүнтэй хэрэгжүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Та бүхэнд амжилт хүсье. Улсын хурлын ээлж тус чуулганы ажиллагааг нээснийг мэдэгдэе. Ярилцаж хэрхэн яаж хурал дотоод үйл ажиллагаагаас хоон байгуулах вэ гэдэг дээр хуваарь хөтөлбөрүүд гарсан байгаа. Одоо 11 цагаас 2 намын бүлэг хуралдаад үдээс хойш байнгын хороод хуралдаж ээлж тус чуулганаар хэлцэх ёстой асуудлуудаа одоо хэлэлцэнэ. Маргааш өглөө нэгдсэн хуралдаан 10 цагаас эхлэнэ.